Дараагийн мэдээлэл хүргэе. Саарл жагсаалтанд орсон улс 4 сард дудамд тайлангаа өгдөг. 1 сард танилцуулсан тайлангаар манай улсад нийтдээ 6 зөвлөмж олон улсын валютын сангаас өгсөн байснаас 3 зөвлөмжийг хамгаалж мөнгө угаах холбоотой гэмт хэргийн асуудал болох 3 зүйлийг дахин нэмж ажиллах шаардлагатай болсон байна. Шинжилгээ хүртчихсэн. Манайхаас тайлбар мэдээлэл өгнө гэсэн. Энэ юу нь болсон бол ер нь олон улсын валютын санд бид нэр байр суурийг илэрхийлсэн. Олон улсын валютын сан бол гэрээ хилцээрт хөтөлбөр хэрэгжүүлж явах үеэсээ бол өөр нөхцөлөд үүсгэж өөр зүйл хийгдсэн гэдэг ийм зүйлийг хэлсэн. Тайлбараа өгсөн. Тэр яаж юм да. тэр хөтөлбөр яа гэсэн үг? Төслөөр хөтөлбөр бол хэрэгжээл явж байгаа. Тийм ээ. Заавал одоо 100 төгс төгөлдөр хэрэгжинэ гэсэн үг бас байхгүй шүү дээ, тийм ээ. Таны одоо энэ төлөвийг цааш үргэлжлүүлэе гэж бодож байгаа юм. Үргэлжлүүлээд явж байгаа. 6 сар хугацаа дуусны дараа Дуусгах. Эхлээд дуусгах чи. Тэ дараагийнхаа мэгэрээ. Монгол улс саарл жагсаалтаас энэ одоо ондоо гарахаар төлөвлөж байгаа энэ хүрээнд саяхан бас нэг хуралд оролцоод ирсэн гэдэг юм хэлж. Ерөнхийдөө яг ямар хуралд оролцоо ямар одоо манайхаас хийж үржиж байгаа юм хэдэн өвдөг байна. Монгол улс бол мөнгө угаах терроризмын эсрэг одоо холбоотойгоор саарл жагсаалтанд орсон байна. Тэр саарл жагсаалтанд орсон юм чинь 4 сар тутамд бид нар тайлангаа тавих учиртай. Тэгээ сая 1 сард бол бид нар тайлангаа хөргүүлчихэд 1 сарын одоо дундуур бид нар одоо Бээжиот очиж өөрийнхөө хийсэн ажлаа бол тайлгнасан юм байна. Ингээд нийтдээ 6 зөвлөмж өгөгдсөн байснаас бид нар бол 3-ыг бол хамгаалсан. 3 дээр бас дахиж нэмж ажиллах шаардлагатай гэж ярилцсан. Ийм байдалтай байгаа. Ямар 3 нь юу гэхээр нэг мөнгө угаахтай холбоотой гэмт хэргийг шийдэх. Одоо ингээ яригдчаад одоо хууль хяналтын байгууллага дээр нь тэр шүүх прокурорын шатн дээр алга болдог. Эсвэл одоо шийдэгддэг уддаг. Эсвэл зүйл анги нь өөрчлөгдөд гараа авчдаг тийм ээ. Тиймэрхүү байдаг. Тэгэхээр энэ хэрэг шийдэлтэн дээр бол нэг үлдсэн. Нөгөөх нь болохоор хяналт шалгартай холбоотой одоо асуудлууд. Өөрөөр хэлбэл мөнгө угаахтай холбоотой одоо мөнгө угаахыг чинь нөгөө үл хөдлөх хөрөнгөөр дамжуулж угааж байна. Үнэт чулуун эдлэлээр одоо үнэт эдлэлээр үнэт металлаар бас одоо хийгддэг. Тэгэхээр энэ дээр хийгдэх тавигдах шаардлагууд дээрээ бид нэр дахиж нэмж одоо бас ажиллах ёстой гэдэг ийм зүйл тавигдсан. За дараа нь гэх нь болохоор одоо өв олноор өнөөх одоо зэвсэгтэлтэй холбоотой, тэрүүнтэй холбоотой одоо санхүүжилттэй холбоотой асуудлаар бас нэмж хийх зүйлүүд байна гэж одоо хэлсэн байна. яг энэ саарлагаас гарахын тулд манайх 7 хуулинд өөрчлөлт оруулна гэж та мэдээлж байсан тийм. Тэгсэн. 7 хуулинд өөрчлөлт оруулахаас хуулийг өнгөрсөн удаагийн чуулганы хуралдаанаар нэг хуулийн асуудлыг ярьсан чинь тухайн хуулийг бол улсын хурлын гишүүд одоо өөрөө бүрийн компанийнхаа захирлын үднээс нь хандж байна. Инээс л саарл жагсаалтаас гарах асуудал нэг удаа алхмаар хойшлж байна гэдэг ийм зүйл Улаанбаатар гишүүн мэдээлсэн байна шүү дээ. Улаанбаатар гишүүн бол үнэ л ирсэн шүү дээ. Яагаад гэвэл бид нар бас энэ мөнгө угаахтай холбоотой гэмт хэргийг одоо тэмцэх. За үүнийг мөнгө угаагаад одоо болцсохгүй цаашдаа өнөөдөр биш юм цаашдаа ирээдүйд угааж болцсохгүй. За мөрдөн хянан шалгахтай холбоотой арга замуудыг нэмж өгсөн ийм хуулийн заалт 2 хууль бол унсан байгаа. Нэгдүгээрт нь бол нөгөө татврын гэмт хэргийг үйлдээд оногдуулах ял нь бага байхаар бага ялтай зүйл рүү оруулж мөнгө угаагаад байх магадлал их өндөр болчихдог.
Тийм учраас тэрүүн дээр ялын одоо хэмжээгийн одоо ядд торгол эднэрийг нэмэгдүүлэх ийм санал ороод тэр үнс. Нөгөөх нь гэмт хэргийг одоо мөрдөн шалгалтай холбоотой нэмэлт одоо бас арга удыг нэмж өгөх ийм боломж бас тэрийг надаас. Тэгэхээр ингээ бас төвөгтэй байдалд оруулж байгаа юм да. Яагаад гэвэл энэ Монгол улс саарл жагсаалтанд удаан байх нь бол Монгол хүн болгонд аж ахуй нэгжүүдэд бол ашигтай биш. Тэгэхээр энэ дээр уг нь бүгдээрээ л талдаа хичээх ёстой болоод үнсвч 1 2 3 хүн, 1 10 хүн, 30 хүн гүйгээд байх шаардлагагүй юм байна. Засгийн газар бодлоноос ерөнхийдөө бондын асуудал яригдсан чинь Би сая тэрүүнд тэр асуудал үзчих байсан. Одоо энэ хөлтрийн нэгнээс ахнууд хэвийн дээр За тэрүүн дээр зандан шатар дарга Монгол банкны ерөнхийлөгч хоёроос асуугаараа. Сангийн яам ирэн энэ асуудал дээр ямар оролцоотой гэсэн хууль болцсон 2 сарын 1-ээс хэрэгжүүлж ойлгосон. Төсөвт бол огт хамаахгүй. Тэгээ сангийн яам ямар ч оролцоотой гэсэн үг. Тий. За. Хэвтийн swap хэлцээр бол нийт өмнө бараг 2 тэрбум 1.8 тэрбум Америк доллартай тэнцвэр хэмжээний олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжиж байгаа учраас энэний хугацааг бол сонгож ирсэн. Өөрөөр хэлбэл хөтөлбөрийн хүрээнд бүгд найрамдах хятад тусаас бас Монголд үзүүлэх одоо тусламж дэмжлэгийн хэлбэрийн нэг байсан. Тэгэл гэрээ хэлцэл яриад явжлаа. Одоо яг сонгох Яг бид нэр валютын сантайгаа яриад явж байгаа. Тэгээд тэр гэрээ хятадын ардын банктай ярих зүйлийг бол төв банктай яриад явж байгаа. олон улсын валютын санд тэгэхээр яг энэ асуудал дээр нөгөө ямар ч байр суурийг илэрхийлээгүй л гэсэн үг юм уу? Уг илэрхийлэлгүй байх уу? Гэрээгээ зөрчсөн гэдэг юм нэг хэлсэн шүү дээ. Тэгээд тэрнээс хойш дахиад ямар ч асуудал. Уулцсан. Би ч одоо олон улсын валютын сантаа тэр дор нь ясны дараа л уулцсан шүү. Тэр хүмүүсүүд нь ч ирсэн. Би ч өөрөө бас холбогдох болон суугуудаараа мэдээлэл солилцсон, байр суурь илэрхийлцгээсэн юм байгаа. Тэгээд эдийн засагт үзүүлэх одоо сөрөг үр нөлөөгийн яаж багасгах вэ гэдэг дээр миний хувьд бол одоо гол ажиллаж байна да. Коронавирусын халдвараар урьдчилан сэргийлэх чиглэлээр сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоож олон нийтийг хамарсан арга хэмжээг зохион байгуулахыг цуцалсан. Тэгвэл эдгээр захирамжийг зөрчсөн тохиолдолд иргэнийг 200 мянгаар, аж ахуй нэгжийг 500 мянгаар торгохоор санууллаа. Бүгд найрамд хятад ард улсад илрээд байгаа коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор Улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу 3 сарын 2-ын хүртэлх хугацаанд нийслэлийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа хэд хэдэн байгууллагуудын үйл ажиллагаанд төр хязгаарлалтуудыг хийхээр шийдвэрлсэн байна. За үүнд тухайлбал шөнийн 04 цаг хүртэл ажилладаг бар, ресторанууд, паб, кафе гэж бидний нэрлэдэг. За энэ байгууллагуудын үйл ажиллагааны цагийн хуваарьд өөрчлөлт оруулаад бүх шөнийн 04 цаг ажиллаж байгаа байгууллагуудыг шөнийн 00 цаг хүртэл ажиллахаар цагийн хуваарьт нь 3 сарын 2-ны хүртэл хугацаанд өөрчлөлт орууллаа. За 3 сарын 2-ны хүртэл хугацаанд нийслэлийн нутаг дэвсгэрт одоо олон нийтийг хамарсан аливаа арга хэмжээ зохион байгуулахгүй байхыг нутгийн захиргааны бүхэл байгууллагын удирдлагуудад мөн үүрэг болгож ажиллаа. Тухайлбал энэ хугацаанд нийслэлийн нутаг дэвсгэрт олон нийтийг хамарсан соёл урлагийн арга хэмжээ зохион байгуулагдахгүй байна. Спорт, урлагийн тэмцээн уралдаанууд зохион байгуулагдахгүй. За мөн нийтийг хамарсан жагсаал цуглаан иймэрхүү зүйлүүдийг зохион байгуулахгүй байхаар хотын даргаас бол шийдвэрүүд захирамж гаргасан. Захирамжийн хэрэгжилтүүд одоо ингээд хангагдаад ажиллаж байна. За урьдчилан сэргийлэлттэй холбоотойгоор бас нийслэлийн нутаг дэвсгэрийн хэмжээнд ерөнхий боловсролын сургуулиудын үйл ажиллагааг зогсоосон байгаа. Тэгэхээр энэ ерөнхий боловсролын болон цэцэрлэгийн үйл ажиллагааг зогсоосонтой холбогдуулан энэ захирам Улсын онцгой комиссийн шийдвэрийн хэрэгжилтэнд хяналт тавих юм ажлын хэсэг гараа ажиллаж байгаа. За манай хэсэг дарга орох шахмат дарга ахлах ажлын хэсэг ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бол нийслэлийн нутаг дэвсгэрт ажиллаж байгаа сургууль цэцэрлэг бол одоохондоо байхгүй байна. За ямар нэгэн бүртгэлгүйгээр зөвшөөрлгүй үйл ажиллагаа эрхэлдэг нэг чиглэл бол энэ хүүхд өнжүүлэх байрнууд байдаг. Тэгэхээр хүүхд өнжүүлэх байрууд ерөнхийдөө өдөр өнжүүлэх байр, хүүхдийн өдөр өнжүүлэх байрууд. Тэгэхээр энэ байрууд бол ерөнхийдөө биднэрт ямар нэгэн бүртгэл байдгүй, хаана хэн гэдэн ажиллаж байгаа мэдээлэл байдгүй.
Гэсэн хэдиж бид нар хороо гисгийн цагдаагийн байгууллагуудын тусламжтайгаар энэ байгууллагуудын үйл ажиллагааг зогсоох тал дээр одоо анхаарч ажиллаж байна. Ингээд засаг даргын захирамж одоо гарсан та бүхнээс хүсэх зүйл бол энэ захирамжийн хэрэгжлийг хангаж ажиллахыг нийслэлд үйл ажиллагаа болж байгаа иргэн аж ахуйн нэгж байгууллагуудад өрөөж ажиллаач гэсэн ийм хүсэлтийг та бүхэндээ хэлмээр байна. Хариуцлагын хувьд бол зөрчлийн хуулийн дээр сургууль цэцэрлэгийг хаасан, цагийн хуваарийг өөрчилсөн тохиолдолд үүнийг зөрчсөн ажилтны холбоо агчдэр иргэн бол 200 мянган төгрөгөөр, аж ахуйн нэгжийг бол 500 мянган төгрөгөөр торгохоор үйл ажиллагааг зогсоох иймэрхүү чиглэлийн одоо хариуцлагын заалтууд нь суудсан байдаг. Тэгэхээр энэ бол одоо хэрэг захирамжийг зөрчсөн ийм ажилтаа иргэн албан шалтан дээр бол бид нэр хариуцлага тооцох эрхэн үл нээлттэй байгаа. За бүр цаашлаад захирамж зөрчсөн иргэн аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг нөхцөл хүртэл ийм арга хэмжээнүүдийг авахар төлөвлөд ажиллаж байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Коронавирусын халдвартай холбогдуулан иргэд хүнсээ хэмжээгээр нөөцлөх байдал ажиглагдаж, энэ нь үнийн хөөрөгдлийг бий болгож байна. Албан ёсоор томоохон зах худалдааны төвийг хаах захирамжийг гараагүй тул үнийн хөөсрлийг бий болгохгүй байхыг нийслэлийн удирдлагууд анхааруулж байна. За наран туул болоод энэ зах болон бусад одоо зах худалдааны төвүүд томоохон хэмжээний супермаркетуудыг захирамжаар одоо үйл ажиллагаанд зогсоох хаах ийм арга хэмжээ авах уу авагдах уу гэдэг. Магадгүй энэс болоод хаах гэж маргааш одоо нөгөөдөр захирамжийг гаргах гэж гэсэн ийм нөхцөл байдлаас болоод хүмүүс хүнсний бараа их хэмжээгээр худалдаа авалт, татаа авалт хийж за энийг эргээд сөргөөр үнийн хөөрөгдөл болоод тийм ээ одоо ийм нөхцөл байдал үүсэх хүнсний хомсдол үүсэх магадлал бас бий болгож болцсохгүй ийм байдал бол ажиглагдсан. Тэгэхээр ямар нэг байдлаар одоогоор бол засаг даргын болоод нийслэлийн онцгой комисс бүр цаашаа улсын онцгой комиссийн хэмжээнд бол ямар нэг супермаркет наран тул зах шиг томоохон худалдааны төвүүдийг хаах тухай шийдвэр бол гараагүй байна. Зүгээр захирамжид бол дурдсанаар бол энэ томоохон худалдааны төвүүд супермаркетууд энэ дээр бол ариутгал халдваргүйжүүлэлтийн асуудлаа бол сайн сайжруулад ажиллаад ингээд явах зүйтэй гэдэг ийм одоо зөвлөмжийг бол өгсөн байж байгаа. Тэгэхээр одоо хүмүүс ямар нэг байдлаар одоо сандар твдэж хүнсний бүтээгдэхүүн их хэмжээгээр худалдаа авах шаардлагагүй юм байна гэдэг ийм мэдээллийг бас та бүхэн. Дараагийн мэдээлэл хүргэе. Нийслэлд байх орон гэргүй иргэдийг нийгэмшүүлэх чиглэлд анхаарлаа хандуулахаар хотын удирдлагуудын хэмжээнд яригдж байна. Үүнтэй холбогдуулан тэдгэр хүмүүсийг буян тухай зохицолборын фотоволт байлгах талаар мэдээлэл гарсныг нийслэлийн засаг даргын хамгийн газраас үгүйсгэж байна. За орон гэргүй хүмүүсийг буян тухай хороолол хоёр хороололд одоо фотоволтод байршуулж нийгэмшүүлэх арга хэмжээ явах гэж байгаа юм байна. За энэ засаг дарга захирамж гаргацсан юм байна гэсэн ийм мэдээлэл өчигдөр одоо хэвлэл мэдээллийн зарим хэрэгслээр явж маш олон сэтгүүлчид бол за манайх руу одоо засаг дарга хандсан байгаа. За яг албан ёсны мэдээллийг та бүхэнд хүргэе. Өөрөөр хэлбэл ямар нэг байдлаар засаг даргын захирамж энэ төр гараагүй, за бас гарахгүй гэдгийг хэлээ саяын үйл явдалтай холбоотой. Өөрөөр хэлэх юм бол ер нь орон гэргүй хүмүүсийн асуудлыг бол судлаж ялангуяа өвлийн юм хүйтэн нөхцөлд тэднийг бас нийгэмшүүлэх тий одоо эрсдэл хөлдөх эрсдлээс хамгаалах ийм чиглэлийн ажлууд хийгдэх зүйтэй. Энэ чиглэлийн судалгааг бол засаг дарга холбогдох байгууллагуудад өгөөд судалгааг нь хийлгээд хаана яаж байршуулах уу гэдэг зүйл явж байгаа нь бол бодиттой үнэ. Гэхдээ буян тухай хорооллын юу гэдгийг фотоволт очиж байршуулаад тэнд нь одоо 3000 иргэнийг 300 иргэнийг аваачна гэсэн ийм зүйл бол байхгүй байгаа. Ямар нэг шийдвэр гарахгүй, гараагүй гэдэг албан ёсоор бас мэдэгдээ. Зүгээр зарим одоо хүмүүс бол жишээлбэл энэ чиглэлээр саналаа бол холбогдох газар нь уламжлаад жишээлбэл засаг даргаад уламжилсан, за орлогчид уламжилсан, за нийгмийн бодлогын хилцэлд уламжилсан юмнууд бол байдаг юм байна. За энэ дээрс ямар нэгэн бодиттой жишээлбэл НОСК буюу нийслэлийн орон сууцны корпорацид уламжилсан, за тэд бол асуудлыг судлая гэснийг. Дараагийн мэдээлэл хүргэе. Коронавирусын халдвар авсан хүмүүсийн тоо 5974-т хүрсэн байна. Мөн уг өвчний улмаас 132 хүн амнасаа алдаад байгаа юм. Тухайн иргэдийн бүгд нь бүгд ярамдаг хятад ард улсын иргэд гэдгийг албаныхан мэдээллээ. Харин Монгол улсын тухайд энэ вирусын халдварын тохиолдол бүртгэдэггүй байна. Бүгд найрамдах хятад ард улсын эрүүл мэндийн яамнаас авсан мэдээлэлээр өвчлсөн хүний тоо 5974, нас барсан хүний тоо 132, с тохиолдлын тоо 9239. Энэ бол бүгд найрамдах хятад ард улсын эрүүл мэндийн яамнаас авсан тоо. Бүгд найрамдах хятад ард улсаас бусад 16 оронд 56 батлагдсан тохиолдол бүртгэгдсэн.
Мөн мэдээгээр 976 хүн сэхэн амьдруулах дасагт дэмжлэгдэж байна. Гүрэн эдгэрсэн 103 иргэн эмнэлгээс гарсан. Филиппин, Оросын холбооны улс, Мексик, Итали, Англи, Финлянд, Герман, Колумб, Бразил зэрэг 20 орчим оронд с жигтэй тохиолдол бүртгэгдээд байна. Батлагдсан тохиолдолтой орны хувьд бүгд найрамдах хятад ард улсын 30 мужи, Макао, Хонконг, Тайван, Сингапур, Америк нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон, Непал, Вьетнам, Франц, Канада, Австрали, Малайз, холбооны бүгд найрамдах Герман улс, Шри-Ланка. За Монгол улсад коронавирусын халдвар бүртгэгдээгүй. Гэхдээ томуу төсөл өвчин дэлхийн олон оронд дэгдэлттэй байгаа манай оронд мөн адил. Таналтын 4-р 7 хоногийн мэдээгээр Улаанбаатар хотын амбулаторийн нийт үзлэгт амьсгалын замын өвчлөлт 14.2% эзэлж байна. 2019 оны 1-р сарын 9-өөс 29-ний хооронд нийтдээ 36 хүнд тархуур судлалын тандалт онш тодруулах шинжилгээ хийсэн. Өнөөдрийн байдлаар халдварт өвчин судлалын үндэсний төвд 13 хүнийг тусгаарлаад байна. Бүгд найрамдах хятад ард улсаас улсын хилээр орж ирсэн халуурсан өгүүлэмжтэй 29 зорчигчийг хөсөөдөд тусгаарлан лабораторийн шинжилгээ хийснээс 14 хүний онш одоогийн байдлаар үгүйсгэгдээд байна. Тухайлбал Хонконгоос ирсэн зорчигч, Арханга, Хов, Бээжингээс ирсэн онгоцоор ирсэн зорчигч, Хинти, мөн дэрэн хөлөмгийн клубын хүүхэд. Одоо шинжилгээ үргэлжилж байгаа 18 хүн байна. Халдварт өвчин судлалын үндэсний төвд 16, дорнод дахь зүүн бүсийн онцлогтой эмчилгээний төвд 2. Дараагийн мэдээлэл хүргэе. 1-р сарын 27-ны өдөр Хинти аймагт 14 настай хүүхэд халуурах шинж тэмдэгтэйгээр нас барсан. Тухайн хүүхдийн найз нь хүүх хотоос жихэр жимс авчирсан зэргээс үүдэн коронавирусын халдвар байж болзошгүй хэмээн шинжилгээ хийсэн юм. Тэгвэл уг шинжилгээний дүн гарч томоогийн анх хүрээний вирус болох нь тогтоогдсон байна. Өнгөрсөн өчигдөр Хинти аймагт 14 настай охин 1 сарын 24-ноос эхэлж халуурсан. Гэртээ 3 хоног халуураад, бөөлжөөд, гэрээрээ халуун буруулах юм уугаад ингээ байгаад ирсэн гэсэн ийм өгүүлэмжтэй өөхөд 27-нд ирээд 14 цаг өнгөрөөд бол нас орсон ийм тохиолдол бол байгаа. За авсан шинжилгээний дотор бид нар вирус илрүүлэх өмнө хэлжсэн 21 вирус мөн бас энэ шинэ коронавирусын халдварыг илрүүлэх энэ шинжилгээнүүдийнхаа бүх одоо тестүүдийг бол тавиад сорьцсонд нь шинжилгээ хийгээд ингээд тэр хүүхдэд А хүрээний H3, N3, N2 гэсэн вирусын хатгалгааны улмаас хүндэрч нас орсон гэдэг нь бол тогтоогдсон байгаа. Халуун цэг мэдээллийн хөтөлбөрийн хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулж хүлээн авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.